За сайн байцгаана уу Wine Guide Odgerland та бүхэнд өнөөдөр дарс хэрхэн зөв онгоох талаар мэдээлэл өгье. За бидний одоо хэрэгэлж заншилсан маш их түгээмэл хэрэгэлдэг ийм төрлийн дарс онгоолгч байдаг. За энэ гурван төрлийн хэсэг байгаа. За энэ үед мэдээж дарсныхаа бүгдлөрөө эргэж оруулах онгоолгон. За энд нэм жижиг хутга байгаа. Дарс онгоолход маш цэвэрхэн онгоох хэвээр. За тэгэхээр бидний жижигхэн хутга хэсгээр хүзүүний энэ хэсгийг тойруулаад зүснэ гэсэн үг. За хүзүүгийн тойруулж зүснийхаа дараа мэдээж зүсэх хэсгээрээ энийгээ ингээ маш цэвэрхэн онгоолгож байгаа. Боломжтой гэсэн үг. За ингээд маш цэвэрхэн гараад ирнэ гэсэн үг та бүхэн харж байгаа. За үүнийхээ дараагаар мэдээж бүлөр үгэ. Яг төв рүү нь эргэдэх хэсгээ нуулаад. За ойролцоогоор нэг 5 эргэлт явна гэсэн үг. За энэ дээр нэг эргэлтийн та бүхэн харж байгаа хүлдэлээ. За энэ хэсэг маань юм 2 таттай хэсэгтэй байгаа. За мэдээж жижиг хэсгээр нь эхлээд баг зэрэг дэшинд гаргаж ирнэ. За тэгээд ингээд толгой хэсэг нь гараад ирсний дараа өндрийг оруулж байгаад дэшинд татах нэ. За ийм амархан байгаа шүү. Та бүхэндээ хэрэгтэй мэдээлэл өгсөн гэдэгт итгэлтэй байна. Дараагийн ресээр уулзцгаая.